Hi guys, welcome back to my channel. За би өмнөх бичлэгэн дээр таад солонгосоос юу авсан haul үзүүлэх гэсэн болохоор that's what this video is for. Би бүгд хувцснуудаас эхлэе заяа. Би эхлээд ямар ч Uniqlo-гоос нэлээд юм авсан. Uniqlo-д амар гоё тухтай хувцснууд байдаг болохоор ихэнх авсан зүйлүүд маань яг дотор өмсдөг хувцас хийд тагтай дотороо ингээд дулаахан байлгадаг зүйлс. Тэгээд бас нэг юм хоёр t-shirt авсан. Бас зөндөө олон амьсууд авсан. Амьсууд амар гоё тухтай. Бас нэг биеийн тамирын өмд байгаа. Гэхдээ тэр халтар болсон байгаа болохоор би энэ бичлэгэн дээр гарахгүй ямар ч маш гоё юм сул өргөн тийм биеийн тамирын өмд байдаг. Тэрийг авсан. T-shirt нь болохоор нэг юм байгаа. Энэ зөндөө олон тийм хөрхэн collaborative t-shirt-үүд гэдэг юм байлээ. Тэгээд энэ болохоор юу нэ plate 9 гэнэ үү? Тэгвэл зүгээр артлынхаа энэ саарал өнгөн дээр ингээд шар өнгөд ингэж гаргаж ирсэн. Art number хөрхэн харагдсан. Тэгээд бас энэ ханцуу дээр ийм detailтэй. Хоёр дахь t-shirt нь болохоор ийм. Энд чинь ингээ Andy Warhol гэсэн. Тэгээд артлаа юм Andy Warhol хөрхэн энийг чи юу гэдэг вэ? Зүгээр ингийн oversized том над би одоо энийг өмсөх юм бол одоо нэлийн том харагдана. Дараачих нь болохоор Uniqlo-гийн энэ чи юутай JW Anderson-тай хамтарсан ийм зүгээр straight jeans байсан. За тэгээд дахиад нэг jeans байгаа. Энэ болохоор яг солонгосын өөрийнх нь брэнд байсан Mushinsa Standard гэдэг баха. Энэ болохоор бас нэг тийм жоохон skinny дүү юм шиг мөртлөөсөө straight нэг юм jeans авсан. Энийг яг зүгээр л гадуур тэг энгийн үедээ зүгээр нэг тийм амар хувцлалт стайл гэхгүйгээр зүгээр л энгийн үедээ comfy тийм jeans сонгосон. Энэ болохоор бас юм жоохон дотортой болохоор гэхдээ дотор нь нэг тийм бүр халууцуулаад яхаар нэг тийм зузаан биш амар гоё нимкэн байсан болохоор тун ч гэсэн оройн барай өмсгөд амар хөрх юм байлаа. Дараагийн энэ хувцснууд болохоор ерөөхдөө бол basics үстэй юу. Гэхдээ Brandy Melville Soul сая 11 сард нэгдсэн байсан. Тэгээд тэрнээсээ хойш өдөр болгон дандаа очтой бүр амар хойчтой байсан. Тэгээд би болохоор яаж ч юм нэг өдөр 3-ын үед орсон чинь нэг амар гаднаа очргүй. Гэхдээ дотроо яг хувцсны өрөөнд ороход нь нэлээд их очртой бүр нэлээд том дэлгүүр юм билээ. Тэгээд Brandy Melville-с бас нэлээд юм авсан. Тэгээд энэ топууд бүр амар хөрхэн заяа. Хідэн топ тэгээд нэг short, нэг skirt байгаа. Тэгээд одоо миний өмссөн байгаа топ нь нэгэн заяа. Тэрхэдээ бол ингээд Монголоос бүгдээрээ ингээд онлайн шопуудаас ингээд топ өдр авахгүйгүүд өмсгөл нь нэг тийм жоон сонинд хараад идэв штэ. Тэгээд тэгсэн чинь би эдрийг өмсөж үзчихээд бүр I was like ямар гоё өмсгөлтэй юм бэ л гэж бодсон. Бүр ингээд эсвүүр нь бүр үнэхээр гоё заяа. За эхнийх нь болохоор ийм зүгээр энгийн classy shirt байгаа. Энийх нь надаа ингэж оруулах нь амар таалагдсан заяа. Энэ бүр амар хөөрхөн. Тэгээ өмссөн байхад бүр үнэхээр гоё харагддаг юм лээ. Хүний фигурыг амар гоё харагдуулдаг. Тэгээд ямар ч нэг ийм shirt, жоохон нэг тийм office siren гэхдээ энийхээ доор штэ тий. Ер нь юу ч өмсөн бол. Хоёр дахь топ нь жоохон төстэй заяа. Гэхдээ юм цэнхэр өнгөтэй. Тэгээ энэ чинь ийм ruffle detailтэй. Энэ бас амар хөөрхөн байгаа. Тэгээ би яг энэ цэнхрийг өмсөхдөө штэ тий. Доор нь энэ юбкийг өмсөхгүй юу? Тэгсэн чинь энэ юбк хартаа low waisted юбк заяа. Тэгээ дотоороо ийм шорттой тэгэхээр санаа зовоод авах юм байхгүй. Тэгээ яг энэ жоохон юм stripe detailтэй. Энэ цэнхэр дээр би энэ цэнхрийг өмссөн чинь цэнхэр гэх юм уу хөх гэх юм уу? Хөхийг өмссөн чинь бүр амар хөөрхөн харагдчихсан. Тэгэл би шууд ингээ за $100 хаар ингэж өмсөд гэж шууд бодоод зүгээр юм гэрээ юм шиг мөртлөөс юм хөөрхөн фиттэй амар хөөрхөн. Тэгээд хамгийн гол нь материалууд нь үнэхээр гоё санагдсан. Энэ гэсэн чинь 96% cotton, 4% elastane гинэ. Тэгээд энэ шорт би гэртээ зөндөө өмссөн. Тэгэхээр жоохон ингээ өвчнөхий болчихсон. Гэхдээ энэ шорт бүр амар хөөрхөн. За энэ яг бид хэдийн нөгөө нэг бүгдээрээ нэг хэсэг нэг тийм гэрийн шорт юм болчихсон. Одоо найз залгийнхаа боксерсыг өмссөн юм шиг нэг тийм стайл байдаг шүү дээ. Гэхдээ энэ ялчгүй гэртээ би өмсдөг л тоо. Гэхдээ энийг ч гэсэн 100 өмсөг гарахад амар хөрх яг өмссөн байхад энэ бүкс хэсгээрээ амар гоё ингээ бөмбөгөө төгчдөг заяа. Тэнгүүд ингээ бүсгүй ч гэсэн бүстэй юм шиг харагдуулдаг. Тэгээд тэнгүүдлээ ингээд ийм low waisted болохоор амар гоё fit. Хэрвээ солонгос очих юм бол сонгосороо нэгт заавал орох хэрэгтэй. Тэгээ сонгосуудаа Brandy Melville-ээр бүр заавал орох хэрэгтэй. За дараа нь би зүгээр хоол идэж явж байхдаа үлзээгчтэй охинтой намд уулз явж байхдаа нэг ийм өмөд авсан байгаа.
Тэгээ энэ өмнөд болохоор яг leopard printтэй өмнөд тренд болоод бараг гарсан байж магадгүй гэж би бодсон. Тэгсэн хэрнээ би нөгөө color analysis хийлгэж үзсэн чинь намайг болохоор ерөөдөө winter autumn гэсэн ахгүй тийм leopard print ер нь animal print амар цогтой гэсэн. Тэтгэнгүүд нь за stylist гарсан ч гэсэн trendээс гарсан ч гэсэн хамаагүй I wanna get this гэж бодсон. Яа тэгвэл энэ юм baggy style тэгсэн хэрнээ нэг тийм мэдгүй нэг юм багийн өмнөд яг гоё багийг тарах нь олдоход амар хоороод дээ шүү дээ. Тэгсэн чинь энэ болохоор бүр амар гоё тэгэж баги зэвүүн таард юм билээ. Тэгээд нэг юм надад жоохон урттаад байгаа. Тэнгүүтэл нь би энийг ингэж нугалж өмсөд байгаа. Энийг болохоор би Hyundai Mall дотор явж байхдаа авсан. Тэгээ Hyundai Mall Солонгос нэлээд их байд юм билээ шүү. Apgujeong гэдэг Hyundai Mall нь болохоор зөвхөн department store, зөвхөн ингээ брэндүүдийн юмнуудтай. Тэгэхээр та хэрвээ яг Солонгосын гой брэндүүдийг харахыг хүсэж ивэл хаана гэдэг Hyundai Mall нэлээдээ. Би марчаж гэхдээ би энэ дэлгэцэн дээр ингээ тавьчих. Тэнд гэдэг Hyundai Mall нь амар олон гой зүйлүүд байд юм билээ. Тэгээ дээрэс нь арай нэг өөр Mall-тай ингээ доогоор ингээд холбогдсон байдаг болохоор Hyundai Mall дээр ингээд шопинг хийж байгаа дараа нь шууд нөгөө mall руугаа орох боломжтой. Тэгээд би ерөөхдөө л одоо ингээд хувцсан дундаа юм гоё өнгөтэй statement piece-үүд бас оруулж ирмээр байгаа. Тэгээд нэг сонгосон хүүдийн маань болохоор энэ болохоор амар сонирхолтой нэртэй брэнд байсан. Yes I see гэдэг нэртэй. Гэхдээ ингээд бичих нь болохоор ингээд бичигдсэн. Yes I see гэдэг. Тэгээд энийг юм orange дуу, lando юун дээр им baby blue өнгөөр ингээд Yes I see гэж бичсэн. Хажуу талдаа бас хамцуун дээр ийм дизайнтай. Тэгээд энэ бол миний бүр авсан амар хайртай purchase байгаа юм нэхий заяа. Тэгээ өнгөн ч гэсэн ингээд ерөөхдөө бол артлынхын энэ стайлыг хартаа бүр амар хөөрхөн. Тэгээ малгаан ч гэсэн нэг тийм юм том малгайтай. Тэгээ тэнгүүд super stylish заяа. За тэгээ байж байгаа. Тэгээд тэгсэн чинь энийг хардаа ингээд уртсгаад өмсчиж болдог. Энэс ихтэй ингээд юутай цахилгаантай байхгүй. Тэгэхээр цахилгааныг аваад ингээд cropped болгоод эсвэл юм урт загвараар өмсчиж болдог. Тэнгүүд it's just so cute. Энэ тэгээд нэг бас солонгос брэнд байсан. Энэ хартаа энэ Asura гэдэг энэ тэнэг бичсэн байна. За хамгийн сүүлийн хувцас болохоор энэ би зүгээр юм урт хар өнгөтэй bubble skirt авсан Zara-гаас. Zara-гаас нэг өөр авах юм байгаагүй. Яаж ч юм солонгосын Zara жоохон уйтгартай юм билээ. Тэгээд ийм skirt байгаа. Энийг яг зүгээр нэг тийм гоё style хийгээд өмсгөл гоё юм шиг санагдсан. Яг үндэ яагаад авснаач би сайн мэдэхгүй. Зүгээр л нэг тийм итгээд юм амар санагдсан байна. Гэхдээ энэ it's cute. Тэгээд 100 болгонд гоё style хийх байхаа. Одоо бүгдээрээ цүнх рүү орцгоор би нийт 3 цүнх авсан байгаа. Тэгээд эхнийхэн цүнх болохоор энэ солонгос брэнд Martin Kim гэдэг дээ штэ. Тэрнээс ийм цүнх авсан. Тэгээ энэний өнгө нь болохоор одоо ингээд зарим гэрэлтүүлгэн дээр нэг тийм бор өнгөтэй, зарим гэрэлт нэг тийм burgundy, wine, red харагдаад байдаг. Тэр нь надад айгүй гоё таалагдсан. Тэгээд ингээд үүрчгэд болохоор бас нэг юм ерөөхдөө бол яг гоё хэмжээтэй, багтаамж өндөртэй. Тэгээд надад жоохон юм томдуу цүнх хэрэгтэйсэн болохоор энийг авсан. Тэгээд энэ болохоор би бас юм card holder авсан. Энэ All Saints авсан. Тэгээ All Saints юм card holder байгаа. Тэгээд энэ Tambourine-ийн hand cream. Тэгээд Twig-ийн энэ нөгөө нэг pudding pot-ийн хийцдэг юм юунууд ингээд keychain болгоод keychain гэж ер нь bagны нэг тийм загвар болгоод хийцэн. Солонгост очсон ч юм биш тэгээд бүр ингээд бараг бүх охтууд ерөөхдөө бол цүнхэндээ юм chain ингээд зүүчдэг нэг тийм өөртөө багийг тэгэж customize хийдэг юм байлээ. Тэгээд тэнгууд угаасаа одоо дэлхийд даяар тренд болоод байгаа юм бол цүнхэндээ ингэж гоё keychain-ууд хийж өгөх байгаа. Хоёр дахь цүнх нь болохоор зүгээр л sale зарласан байсан. Тэгээд тэгсэн чинь энэ дээр болохоор sale зарласан байгаа бүтээгдэхүүнүүд дээр нэмээд sale зарласан байсан. Тэгээд би энийг ингээ харчаад хогийн сав шиг харагдаад саахгүй. Тэгээд амар нэг тийм инээдтэй зүгээр л ингийн нэг тийм хогийн сав шиг харагдаа. Тэгээд энэ болохоор Charles Keith. Тэгээд яг юм зүгээр ингийн хар хувцсан дээр ч юм уу эсвэл ингээд I don't know мэдгүй зүгээр л ингийн хувцсан дээр ингээд юм chainтэй цүнх зүүжэнгүүд нэг тийм зэвүүн харагддаг болохоор тэгээд юм бүрхэн жижигэн байг авсан. Энэ 3 дахь байг нь заяа.
жоохон үнэтэй талдаа гэхдээ нэг амар үнэтэй шүү дээ. Яг брэндүүдийн цүнхний хажууд бол тийм амар үнэтэй биш. Гэхдээ нэг юм яг жинхэнэ арс тэгээд одоо болохоор ер нь ингээд нас явах тусам биш тэгээ илүү тийм чанартай зүйлс сонирхдаг болцдог. Тэгээд өмнө нь ингээд баахтаа өмсдөг байсан хямдхан дуу ч юм уу тиймэрхүү хувцсууд нэг тийм сонир гой харагдахаа болчтой юм байлээ. Тэгээд тэнгүүд би Солонгос ялцчгүй одоо тийм дэлхийд алдартай брэнд гэхээсээ илүү Солонгос брэндүүдийг илүү сонирхсон тэр брэндүүдээс илүү юм амар санагдсан. Тэгээ энэ болохоор Archive PKE гэдэг нэртэй. Энийг юу гэж хэлдэг юм би сайн мэдэхгүй байна. Гэтэ Archive PKE I don't know. Тэгээд энэ брэндээс би нэг тийм classy дуу цүнх авсан. Тэгээд өдөр тутамдаа өмсөж болохоор гэх юм уу энэ хартаа ингээд бүр ингээд амар хөөрхөн пакэжингтэй. Тэгээд яг авахд бол энэ дотроо дахиад уудтай, тэрэн дотроо дахиад ингээд бахан юу цаас масуудтай өгдөм байлээ. Царан. За ийм байг байна заяа. Хэлбэр нь иймэрхүү. Тэгээд таадад би ингээд харуулхад байж тээ тий. Энийг нь хартаа, энэ детейлийг нь хартаа. Энэ бүр амар хөрхөн байгаа биз. Тэгээд цүнхнийх нь яг энэ хэлбэр нь бүр амар гоё заа. Тэг ингээд зүүцэн бахад ирэхэд бол it looks super cute. Аль талдаа ч сүйж болно. Энэ тал нь илүү нарийнхан, уш талдаа бүдүүнийг нь харуулаад үзчихэд ч гэсэн like it just looks super cool. Тэгээд дээдлээ болохоор ингээд онгоохтой магниттай. Тэгээд дотроо бас ингээд багтаамж нэлээд сайтай санагдсан. Тэгээ энэ Archive PKE гэдэг брэнд дотор бас амар гой цүнхнүүд гэдэг юм бэл. Ер нь солонгосын handbag-нууд бүр үнэхээр гоё олж ирлээ. Тэнд дэдэг бас зөндөө олон гоё брэндүүд байсан заяа. Sama Ondo, Merge Sherwood, өөрчөө юу байгаадаа. Haiti жилөө Hieta гэдэг нэг брэнд байсан. За окей, одоо beauty skincare руу ороход шүү дээ. Би яг үндэ ингээд skincare юмнуудаа авчираад бүгдийг задлцсан. Тэгээд Солонгос дэдэг skincare одоо Olive Young дэдэг маш олон брэндүүд ерөөхдөө бол Монголд ороод ирцнийг бол би анзаарсан. Тэгээд би бас нэлээд маскнууд авсан. Ийм нүргдэг маск гэсэн. Энийг бол бүгд мэдхгүй л бүгд шүнжэнгөө ингээд унтчаад өглөө навдаг. Тэгээд энийг би бас Mary Hill-ийн capsule маскыг туршиж үзмээр байсан. Тэгээд бас би юуг нэлээ амар иж авсан. La Roche-Posay авсан. Тэрний Cica Plus cream-ыг авсан. Өөр нэг хэд хэдэн юмнууд авсан юм а тэдрийг гэхдээ яг одоо хаана ийцтэй сайн мэдэхгүй байна. Гэхдээ би тэнцэнээс Солонгосоос миний бүр нэг амар юм байсан. Энэ болохоор яг Солонгос брэнд заяа. Брэнд биш заяа. Тэгээд UK брэнд ахгүй юу? Гэхдээ you guys probably know this one. It's called Lush. Lush угаасаа амар алтартай дээ шүү дээ. Би Lush дээр бүр галзуурсан. Энэ болохоор Honey I washed my kids гэдэг нэртэй shower gel. Тэгээд би бүр нэлээд хэдэн жилийн өмнө анх энэ shower bar-ыг хэрэглэж үзчихсэн хгүй. Тэгээд энэ үнэр нь бүр амар гоё заяа. Honey тэ энэ үнэрийг яг би юу гэж тайлбарлах вэ? Зүгээр л амар гоё. It's just so nice. Нэг тийм sweet, honey, yummy мэдрэмж төрүүлдэг. Тэгээ энэ shower gel-ийг авсан. Тэгээ дараа нь болохоор би юм Lush-ийн ийм энэ ч үгүй савн шиг харагдаж байгаа ч гэсэн савн хэлбэртэй биений тос. Тэнээс амар гоё нэг тийм cashmere, I don't know, vanilla cashmere ямар ч үнэртэй энэ ямар bar авсан болоо би нэрийг мартчихжээ. Ямар ч зэн Lush-ийн ийм массаж бар нь байдаг. Энд ихтэй амар хурдан дуусчдаг. Ерөнхийдөө бол бүтэн биен дээр ингэж хооронд л яг хайлаа авчдаг болохоор нэлээд хурдан дуусчдаг. За дараачих нь болохоор энэ бүр нэлээд viral болсон. Үсэндээ түрхдэг conditioning hair primer. Энэ болохоор Super Milk гэдэг. Хэрэв та TikTok дээр нэлээд байдаг бол нөгөө Love Island-аас гарч ирсэн Leah Houghton гэдэг эмэгтэй байдаг шүү дээ. Тэр энийг бүр ингээ байн гүсэндээ түрхдэг. Энэ бүр амар гоё үнэртэйгээд гисэн чинь энэ ингээд бүр одоо амар од болсон. Тэгээд би энийг бүр үнэхээр үнэртэж үзмээрсэн. Та намайг мэдж байгаа зү үнэрэндээ амар туртай гэдгийг. Тэгээд би энийг амар үнэртэж үзмээр санагдаад. Тэгсэн чинь энэ ямар үнэртэй гэх юм? Нэг тийм сүүн
ситрусан, ванильтай юм шиг мэдгүй амар гоё нэртэй заяа. Тэгээд энийг тэгээд нэг хүсэндээ цоцчонгууд ингээд юуроосоо алга болдоггүй юм билээ. Ингээд хүмүүжтэй л хэдэм билээ. Би бас энэ Leos болоод энийг авсан. Let the good times roll гэдэг юм body spray байгаа. Тэгээ энэ болохоор нэг тийм карамел попкорн шиг үнэртэй заяа. Тэгээ тэнгууд яг энэ дээрээ яах гэж ийм үнрийг цацж байгаа гингүүд яг би энд үнэр нь шингэчгүүд нэг юм чамаас нэг юм sweet амттай тийм мэдрэмж өгдөг. Бүр нэлээд sweet заяа. Хэрвээ юм чихэрлэг sweet үнэрэнд дургу хүн байвал энд нэг амар дурлахгүй хаа. Гэтэ энэ ямарсан гоё нэртэй. Тэгээд гадуур бас энийг цацж аваад хүмүүс ерөөхдөө бол ямар гоё нэртэй юм гэмээр нэг тиймэрхүү цацлага. Тэгээд Lush-аас бол ийм хэд юмнууд авсан. Солонгосоос бас өөр юу авах вэ гэх юм бол маш гоё эмгнүүд, jewelry-нууд одоо жишээл энийг хартаа. За my fingernails are fucked. За би нөгөө мессасал авах гэж ирэхэд бол хумсаа бодож болдоггүй болохоор би одоо ер нь хумсаа амраач гэж бодсон. Тэгээд дээрэс нь they're pretty much fucked. So don't look at my nails. Ийм хартаа ийм хөрхэн dainty хөрхэн бүгжнүүд зөндөө байлээ. Тэгээд тэнцээ бас new жилүүдээ нэг тийм газар байсан заяа. Тэнцээс бас би нэлээд юм авсан мэн. Тэгээд зарим юмнууд айг үндэ хаашаа ийцнээ марччихжээ. Гэтэ энэ эмийг хартаа амар хөрхэн эмэг байгаа. Энэ тэгээд яг silver collection гэсэн баха. Эсвэл юм болоо. Нэг ийм silver эмэг авсан. Энэ нөгөө нэг юунаас piercing-ний юм хөдөлтөй ийм оруулахтай piercing эмэгнүүд байсан. God, these fucking fruit flies man. Нөгөө гэртээ байхгүй хооронд нийцэгнүүд төр баах юм жижигэн fruit flies үстэмс юм жижигэн ялгаанууд идэв шүү дээ. Тэд нар одоо хүртэл байгаад байгаа юм байна. Тэр гэр яад алгуулах юм л. Хөрхөн иймэрхүү jewelry-нууд авсан. Энэ бол яхаа Van Cleef-ийн жоохон dupe угаасаа гэхдээ it was still cute, so why not. Тэгээд баг болчих шиг боллоо. Ингээл болцсон байх та. I swear to God, I thought I bought more things. Тэгээд Тэнд шопинг хийх гэх юм бол яг Мёнгдонгаар явж болно. Гэхдээ Мёнгдон дугаасаа нэлээд юм туристууд байдаг. Тэнцээ ингээд зарим газар зарж болохоор юмнууд илүү үнэтэй байдаг. Хэрвээ яг нэг тийм 10 жилдээ ч юм уу эсвэл нэг дөнгөж 20 хүрэх гэж явж байгаа хүүхдүүд ахмал хүндээ бас зөндөө олон хүүхдүүд шопинг хийдэг. Яг тэр нь би анх 17 даа солонгос очоод хүндээ надад амар гой санагдчихсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь сая очсон чинь яалч ч үнийг тийм илүү хүүхдүүдэд зориулагдсан юм шиг надад санагдсан. Тэгээд сонгосоо надад бүр үнэхээр таалагдсан. Сонгосууд зөндөө олон гой брэндүүд, зөндөө олон их тийм солонгос брэндүүд, гой хоолны газрууд зөндөө байсан. Hyundai Mall бас гой санагдсан. Lotte бол угаасаа очиж үзэх хэрэгтэй ах хэрэг солонгос явбал өөрчн Olive Young угаасаа орох хэрэгтэй. Тийм Daiso-гоос би бас нэлээд юмнууд авсан. Daiso-гийн бас мейкапнууд амар гайлттай болоод илээ. Daiso-гоос би нэг юм авсан хгүй юу? Энэ болохоор ингээд нөгөө Aguasal зурдаг тийм юм beige nude өнгөтэй юм eye contour юм уу? Өөрчн нэг ийм хэд юмнууд авсан байна. I hope you like this video. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.